Сайн байцгаана уу үзэгчдээ. Лили аяга влогдоо тавтай морил. Тэгээд би өнөөдөр та нарт өөрийнхөө сургуулийг танилцуулахаар байгаа. За, одоо нааш би доошоо буугаад номын сан эдрээ танилцуулна. За, эхлээд 3 дугаар давхраа танилцуулчих уу. Жижиг жижиг хүүхдүүдэд суухад өмчтэй хэрэгтэй байдаг. Тэгээд за, одоо би яг хаана байна, яаж хэсэгт байна гэдэг нь одоо би 3 дугаар давхрын эндээс Монголын одоо юу Монгол гэрийн нөгөө нэг юу гэдэг лээ? Энэ Монгол гэрийн янз бүрийн зүйлс байгаа. Энэ болохоор манай Монгол улсын хаан болох Чингис хааны зураг байна. Хамгийн боттой болох зураг нь энэ. Энэ бол миний эмээл байна. Би сайн мэдэхгүй болохоор зүгээр ингээд л ярих гэж байна. За, энэ хөөрхөн ширээ байна. Тэгээд энэ бараг суугаад хичээл хийж болох юм аа. Арай үгүй л үү дээ. За, одоо үндэстнүүдийг танилцуулсан байна. За, хоёрдугаар давхар руугаа болоо. Руугаа явъя. За, одоо хоёрдугаар давхар руугаа буугаад сургуулиа үргэлжлүүлээд танилцуулъя. Миний араа. За, манай хоёрдугаар давхар байна. Хоёрдугаар давхар тавтай морил. Манай найз. Манай би юу камерчин болсон шүү. Энэ болохоор манай одоо эгч ах эгч ах нь ингээд тараагүй гэх юм уу, дүү нар нь ингээд энэ суугаад хүлээж иж олон. За, иймэрхүү аймар хөөрхөн. За, одоо бүгдээрээ ангиараа танилцъя гэхээр маш нь зөвшөөрөхгүй байхаа. За, энэ ч нэг сургууль юм байна. За, одоо энэ тарж ийн жоохон ангийн хүүхдүүд. Энэ бол манай ангийн хүүхэд. За, нэгдүгээр давхар авъя. Баярлалаа. За, хүмүүс богиносон байна. За, тэгээд нэгдүгээр давхрын номын сан байна. За, энэ бол номын сан. Энэ хараа. Энэ жинээс номоо аваад уншина. Аа. Багийн хаалгаас Энэ саяных нь багийн хаалга, одоо дараачих нь тамийн хаалга руу очицгооё. Энд ч ингээд хүүхдүүд ингээ хөөрхөн тоглоод аймар хөөрхөн аймар том зайтай гэх юм уу. Хичээлүүд байдаг. Энэ Өөртөө ойч хийсэн байдаг байгаа. Манай уран зураг маш алдартай. Уран зурагнууд маш хөөрхөн, ёстой гоё. Тэгээд маш хөөрхөн. Энэ хамгийн хөөрхөн энэ байна. Бас хөөрхөн юм байна. Энэ жоохон унтсан байна. За, яг за цаая. За, энэ ч 300 байгаа. За, энэ ч уран бүтээл байна. За, яваач. За, энэ болохоор манай бас ширээ байгаа. Их жахаа хүлээгээд гэрийн даалгавраа энд хийж болно. Тэгээд сайн хоёроо мэндлээрэй. Манай ангийнхан тарчаад уран бүтээлээр дүүрэн өнгөрдгөө. Манайхан шүрээр ингэж хөөрхөн юм хийдэг. Ёстой хөөрхөн. Нараа ёстой хөөрхөн шүү. Манай уран бүтээлүүд маш ихээр байна. Энэ коридороос ер нь маш олон гоё уран бүтээл үзэж болно гэж байна. Ийш явцгаах уу хоёлаа. За, одоо энэ хаана ирж вэ? Танилцуулаарай. За, энэ болохоор манай би түрүүчлэн хэлснээр нөгөө багийн хаалгаас хоёр хаалга шилжиж коридороор яваад одоо тэгээд бид нар.. Маш сайн байна. Энүүгээр бас ингээ 3 2 дугаар давхар л байгаа чинь. Одоо би тамирынхаа залыг танилцуулах уу? За. Тэгээд яг явж байгаа. Хоёрдугаар давхар руу гарч байгаа. Нөгөө нэг хоёрдугаар давхар руу, хоёрдугаар давхраа нөгөө баг тал руугаа бас шилжиж ордог гэдгийг маш том онцлог байгаа манай сургуулийн. Тэгээд за одоо би та нарт бүр томоор нь харуулъя. Манай дунд талын хоёрдугаар давхар байна гэж хэлж болно шүү. За тэгээд би анх нэгдүгээр ангид орохдоо бараг сургуулиа хөөрдөг байх юм гэж бодчихсон. Яг бол аймар тийм зам биш, тийм давхар мавхраар ингэж шилжиж явдаг болохоор тэгээд энэ Бүгд нэр хоёулаа медалаа танилцуулах. Манай сургууль хамгийн их медальтайгаараа тодорсон хамгийн гоё сургууль байна. Энэ хараа баахан хүүхдүүдийн медаль. За томоор харуулъя бид нар. За нэг иймэрхүү ээ. Энэ за одоо урлагийн зал нь аль вэ? Энэ хоёр аль нь вэ? За. Урлагийн зал. Аа урлагийн зал. Энэ жоохон төгссөн байх шүү. Одоо би тамирлаарч хүүхдүүдийг харъя тэгэх үү? За би. Ой, явахгүй мó? За явцгаая. Яагаад гэвэл энэ жүжигч багш эд нар уурлах байх нөө дасгал хийж байхад нь бичлэг хийгээд саад байх чинь гээд уурлах байх. За. Цаг уу? За тэгэхээр манай сургууль ийм гоё байгаа. Тэгэхээр та нар сургуулийнхаа гадна талбай цонхоороо харуулъя. Энд ч юм хөөрхөн шүлэг эдэр байгаа энэ чулуун дээр юм хөөрхөн. Нөгөө манай сургуулийн үндсэн дуус шүлэг. Тэгээд тэр тэнд хөл бөмбөгийн талбай байгаа. Бас сагсны талбай байгаа, хоёр сагсны талбай байгаа. За тэгэхээр энэ бичлэгийг үзсэн та бүхэндээ маш ихээр баярлалаа..